Сайн мэцхан өрхөмн үзэгчтэй тодруулга ярьслага үзэгч та бүхэнд өрөхөд бэлэн болоод байна. Тэгэхээр манай өнөөдрийн дугаарт аймгийн иргэдийн төлөөлөлтийн хурлын төлөөлөгч за Дархуул аймгийн нийгмийн арчлал Монголын залуучдын холбооны тэргүүн тулгаа оролцож байна. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. За танд болгоныг дархажуудаа энэ өдрийн мэнд хүргье. Тэгэхээр энэ сарын 21-нд буюу 21-нд Дархны залуус хүчээр нэг тэмээх 500 сургалт зөвлөгөөнөөс зохион байгуулах гэж байна. Тэгэхээр энэ талаараас илүү дэлгэрэнгүй мэдээллийг залуустай өгөх. За бид бүхэн бол залуучууд руу чиглэсэн одоо олон төсөл хөтөлбөрүүдийг нийгмийн арчлал Монголын залуучуудын холбооны удирдлагын байгуул хэрэгжүүлж өнөөдөр хүртэл бас хийж хэрэгжүүлж явж байгаа. За өнгөрсөн хугацаанд бол бид бүхэн жил болгон Summer Active буюу намрын залуучуудын сургалт зөвлөгөөнийг бол одоо жил болгон Дархуул аймагт зохион байгуулж ирсэн. За энэ удаадаа бид бүхэн Дархны залуус хүчээр нэгтгэе 1500 гэж яагаад энэ удаагийн сургалт зөвлөгөөнөөр нэрлсэн бэ гэхээр Дархуул аймагт анх удаа салбар болгоны төдөөл за 4 сум 26 багийн төлөөллүүд хамрагдсан. За мөн төр захиргааны байгууллага үйлдвэр аж ахуйн нэгжүүд за төрийн шат чатанд эрүүл мэнд боловсрол төрийн тусгай гэх мэт олон одоо салбаруудыг хамарсан энэ залуучуудын төлөөлөл анх удаа 1500 залуу Дархуул аймагт энэ сургалт зөвлөгөөнд хамрагдахаар бид бүхэн бэлтгэл ажил хангаад ингээд ажиллаж байна. Зөвлөгөөний гол зорилтыг та бүхэн манаас юу гэж харж байгаа юм бэ тий? Энэ удаагийн сургалт зөвлөгөөнөөр бид нэгд бол одоо Монгол улсын хэмжээнд бас нэлийн одоо тий залуучуудад оюуны томоохон хэмжээний хөрөнгө оруулалт хийж байгаа лекторуудыг бол Дархуул аймагт уурж авчирч залуучуудынхаа бас одоо тодорхой хэмжээгээр оюуны хөрөнгө оруулалт дээр нь бас ингээд нэмэр болох одоо ийм үйл ажиллагааг сургалтаараа дамжуулж хийхээр төлөвлөж байна. За мөн одоо зөвлөгөөний гол үндсэн зүйл маань юу юм гэхээр Монгол улсын их хурл за холбогдох одоо тий залуучуудын хөгжлийн хил цагаатлалгуудаар дамжуулаад одоо Монгол улсын хэмжээнд одоо залуучууд руу чиглэгдсэн бодлого хөтөлбөрүүд хэрхэн яаж хэрэгжиж байгаа энэ талын танилцуулгуудыг хийлгэе. Дээр нь аймаг орон нутгаас одоо залуучуудыг хөгжлийг дэмжих хүрээнд тий ямар чиглэлийн одоо томоохон хэмжээний ажлууд хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа энэ талын зөвлөдүүдийг аймаг орон нутгийнхаа удирдлагуудаар дамжуулаад энэ ирсэн 1500 залуучуудаа танилцуулъя. Ингээд энэ залуучуудаараа дамжуулаад бид өхөн одоо дээрх ирсэн зочдоос асуулт хариултуудыг энэ бүгднийг одоо чөлөөтэй явуулаад дээр нь бол одоо бүтээлчээр манлайлаа гэж одоо энэ удаагийн сургалт зөвлөгөөний хуваарийг бид бүхэн тодорхойлсон байж байгаа. Энэ утгаараа бол одоо нийгмийг шүүмжлэгч байр сууриас бус Дархуул аймгийн залуучууд бүтээлчээр нийгэмдээ хэрхэн яаж оролцох гэдэг талаар нь санал санаачлагуудыг авъя гэж ингэж зорж байгаа тийм. Тэгэхээр найрамд талаараа угссан Дархуул хот маань за залуусын хот ч гэж бас тодтогддог шүү дээ. Тэгэхээр ер нь төрийн байгууллагуудын хамтын уялдаа холбоог дарханчууд нэлээдгүй бас өнгөрсөн жилүүдийн хугацаанд бол хамтарч ажиллаж ирсэн. Тэгэхээр яг энэ дээр төрийн байгууллагуудын оролцоо ямар хөө байгаа юм болоо тийм. Ер нь бол яг өнөөдөр залуучууд маань нийгмийн одоо мэдээллийн бүхэл сувгаар тодорхой хэмжээний мэдээллүүдийг бол авч байгаа. За энэ удаа бол одоо төрийн байгууллага за дээр нь бол төрөөс хийж хэрэгжүүлж байгаа энэ залуучууд руу чиглэсэн энэ томоохон бодлого төсөл хөтөлбөрүүдийг яг тухайн газар дээрээс нь залуучууд маань бас нэлээд дийлгэрэнгүй авч за тэн дээрээс бол одоо шууд асуух асуултуудаа асууж хариултуудаа газар дээр авч байгаагаар их бодтой байгаа. За нөгөө нэг талдаа бид нэр энэ одоо сургалт зөвлөгөөнийг өгтаад Дархуул аймгийн хэмжээнд 3000 одоо саналын хооцыг залуучуудыг одоо нийгмийн салбар болгоны одоо төлөөллүүдээс нь ингэж авч байна. За энүүгээр дамжуулаад бид нар одоо юу харж байгаа юм бэ гэхээр одоо энэ дээрээс залуучууд өөрсдийн хүч оролцоогоор одоо ямар ажлуудыг төсөл хөтөлбөрүүдийг хамтарч хийж хэрэгжүүлж болох юм. Дээр нь аймаг орон нутгийн түвшинд одоо ямар бодлого чиглэлүүдийг цаашдаа барьж ажиллахад залуучуудын санал оролцоо бас байх хэрэгтэй. За дээр нь төрийн түвшинд одоо холбогдох агентлагуудын түвшинд за холбогдох одоо залуучуудын хөгжлийг дэмжих тухай хуулийн холбогдох заалтуудад ч гэсэн одоо энэ залуучуудын өмнө тулгамж байгаа асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх талаар санал санаачлагууд гарч болох юм гэдгийг энэ саналын хугацаатаар дамжуулаад бид нар одоо Дархуул аймгийнхаа салбар болгоноос бол энэ саналуудаа бид нар авчиж байгаа. За ингээд сургалт зөвлөгөөнүүд маань болохоор тухайн хугацаанд хийж хэрэгжүүлэгдээд явагдаад төгсгөлд нь бол бид бүхэн бас Монгол улсын хэмжээнд одоо өнөөгийн залуучуудын бас сонсох дуртай хамтлаг дуучдыг бас урьж авчирч Дархуутынхаа залуучуудтай оройн бас урлаг соёлын арга хэмжээг зохион байгуулахаар сэтгэлүүлж байгаа. 2019 оны 9-р сарын 21-ний өдөр за хэдэн цагаас залуучууд театрт зохион байгуулалт тийм үнцэн арга хэмжээ. Тийм үнцэн арга хэмжээ маань 2019 оны 9-р сарын 21-ний өдрийн 12 цаг 30 минутанд болохоор
залуучууд театрын концертын их танхим буюу одоо бид бүхний нэр занснаар бага танхим дугуй зааланд зэрэг явагдана. Үндсэн ихтгэлүүд бол дандаа яг энэ дотор бол яг зэрэг тавигдаад ингээд явагдана. За бид бүхэн бас одоо тухайн өдөр Дархуул аймгийнхаа ард иргэд болон залуучуудынхаа одоо бас оролцоог хангах үүднээс гадна талд бол бид нэр лид дэлгэц. За дээр нь бол одоо үйл лабораторийг тавиад, саналууд тавиад, за зааланд одоо бас одоо залуучууд маань бас сууж чадаагүй бас энэ одоо үйл ажиллагаа сонирхож байгаа ард иргэд албан байгууллагуудад одоо төлөөлөлүүд байх юм бол бид бүхэн гадна талд бас сууж одоо яг дотор талд зааланд явагдаж байгаа бүх сургалт зөвлөгөө хилцүүлгүүдийг гаднаас бас давхар үзэж сонирхож байгаа юм орчин нөхцөлийг хангах тал дээр зорж ажиллаж байна. Тэгэхээр дарханчуудын өмнө энэ арга хэмжээ бүгд нээлттэй гэж. Тийм нээлттэй. Энэ арга хэмжээ маань өөрөө бас ямар нэгэн нам эвсэл шашин шүтлэг одоо юу гэдэг бусад чиглэлийн энэ оролцооны одоо бүхэлдэл одоо энэ одоо нөхцлүүдийг үл харгалзан бүх залуучуудын өмнө бол үүд алга нээлттэй байгаа. Гэхдээ бид нар бол одоо бас тухайн хилцүүлэг маань хүмүүсийн маань тоо заалныхаа багтаамжаас шалтгаалаад бас одоо нөхцөл байдал маань бас яг одоо юу гэдэг бүх одоо дархны залуучуудыг хамруулж байгаа юм орчин нөхцөл маань бүрдэхгүй болохоор бид нар баг болгон албан байгууллага болгон үйлдвэр аж ахуйн нэгжүүд болгонд бол тодорхой тооны мандатуудыг олгоод за энэ мандатуудаар бол тухайн залуучууд маань бас төлөөллүүд маань оролцох юм нөхцөл болцоог хангахаар бид нар ингэж зорж ажиллаж байна. За баярлалаа. Ингээд их хүмүүст та бүхнээ тодруулга ярьцгаа хүргэлээ. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.